Асууя. Энэ хөдөөж хоо юмнаас одоо чи энэ жилийн төлийг оруулахаараа Монгол улс нэг 70 илүү сая толгой малтай болж гинөө. Ер нь энэ бодлого юу юм бэ? Ингээл малын тоогоо улам өсгөөд байх юм бодлого явах юм уу? Ингээ 80 сая, 90 сая, 100 сая гэл ингээл бэлчээр байгаа юу? Ус байна уу? Эргүүлжүүлэх ажлыг яах уу? Борлуулж чаддгүй чанар, малын чанар юу болж байна? Энэ дээр одоо ямар бодлого явах юм бэ? Одоо тэгэл мянгат малчтыг л улам за тэр ч одоо ажил хийсэн уусууд тэг л байх. Тоо толгой өсөх бодлого л одоо явах юм уу гэж нэгдүгээр. Хоёрдугаарт нь энэ оюу толгойн энэ 34% одоо яах вэ? Одоо бид нар энийг их олон удаа ярьж байна. Өр үйлдвэрлэдэг 34%. Монгол улсад өрийг нэмдэг 34% л байна шүү дээ. Ашиг нь бидний үе хүртэхгүй. Бидний хүүхдүүд хүртэх юм уу, үгүй болов? Бидний ач хүчнэр хүртэх юм болов? Энэ чинь 30 хэдэн жилийн дараа нас гэж байгаа. Тэгээд 40 хэдэн жилийн дараа болно. Тэгээд 50 хэдэн жилийн дараа болоод тэгээд нөөцсөн дуусна. Ийм одоо өр тавьсан энэ 34%-ийг одоо ер нь байлгах хэрэгтэй юм уу зүгээр. Татвараараа ер нь тэгээд явж болтгүй юм уу? За дараа нь гуравдах нь бол Чойжосоо тэр нэг түрүүнийг юм хэлчихлээ. Энэ дээд улсралтай ажилгүй улсуудыг яах вэ гэхээр Темстор болно гэдэг юм. Тэд нар ч орох юм уу? Тэд ч орохгүй дээ. Дээд улсралтын диплом 2-3 өвөртөлсөн улсууд ч Темстор гэвэл айгуул доромжилж яах хэл болов. Энд дигтэд сургуулиудаа цөөлөх барих тийм хийхгүй юм уу? Ахаал одоо энэ чинь ажилгүй улсууд л ахаал бий болгоод шүү дээ. Жил 40,000 хүн. Гурав дахь асуулт нь бол тэр байна. Дөрөв дэх асуулт нь энэ банкуд одоо арилж байгаа банкуд сүүлийн үеийн зээлэр нь өгчих юм уу? Засгийн газрын бондыг худалдаж авчихвал Монгол банкны бондыг худалдаж авчихвал эрсдэл байхгүй ингээд л одоо сайхан. Тэгсэн мөртлөө үндэснийхээ үйлдвэрлэлийг хөгжүүлнэ гэдэг. Зээл өгөхгүй болохоор ч яаж энэ үндэсний үйлдвэрлэлд энэ яаж одоо явах юм бэ? Энэ дэр одоо яг ямар бодлого байна? За дараа нь ерөнхий сайд нэг юм хэлээд байх юм. Хэд хэдэн газар. Ирэх онд Улаанбаатар хотын сахилгаан гэрэлгүй бүх айл өрхийг сахилгаантай болгоно гэж ингэж яриад байх. А яг энэ юун дотор бол яг тэг тусааг байна л та. Тгээ хэлчих болохгүй юм уу? Ерөөсөө юм тодорхой энэ заалтууд дотроо Улаанбаатар хотын гэрэл сахилгаангүй бүх өрхийг сахилгаантай болгоно. Ерөнхий сайд өөрөө тгийж хэлээд байна шүү. Тэгээ тгийж болохгүй юу? За дараа нь энэ 10.8 их найдын мөртөө байгаа алдагдaltaй ажиллаж байгаа энэ нэг улсын үйлдвэрийн газруудын ч одоо энийг яах юм бэ? Хувьчлах барих одоо юм хийх юм уу? Энэ талаар одоо ер нь яг ямар бодлого энэ өнгөрсөн хугацаанд яг юу хийвэ? Цаашдаа ер нь яах вэ? Сая тэр Нимосар даргын нэг ярилцлага гарсан байлгүй да. Тэн дээр нэг их найдынх нь асуудлыг шийдсэн гэсэн нэг юм байх шиг байсан. Тэр одоо би зүгээр буруу санаагүй юу? Энийг ер нь ингээд л энийг хэдэн улсын үйлдвэрийн газар гэх нэг юм хэдэн байгууллагууд хувьчилж чаддгүй ингээд байгаад байх юм уу яах вэ? Ийм хэдэн асуулт байна. Балаа. За, хөдөж явах юм хариул. Хоёр дугаар микрофоныг. За. За, төвшин гишүүний асуултанд хариулъя. Чанх хариул. Төвшин гишүүний асуултанд хариулъя. Тантай санал нэг байна. Малын тоо толгой бол хэд их болж байгаа. За, дээрэс нь одоо мал давжаарч байгаа. Малын чанар одоо гарц бүтээгдэхүүний гарц муудж байгаа. Ийм одоо нийтлэг одоо байдал ажиглагдж байгаа. За, энэтэй одоо яаж одоо цаашдаа явах уу гэдэг талаар бид нар өнөөдөр гэхэд энэ төрийн ордонд 800 малчинтай одоо малчтын улсын зөвлөгөө хийгээд байж байна. За, үнийга дагаад мөн одоо бэлчээрийн хомсдол, за усны хомсдол дагаад одоо бий болно. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо нэлийн ажлууд төлөвлөд ажиллаж байгаа. Ялангуяа малын одоо чанарыг сайжруулах, нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх, за одоо
тэр малын одоо малаас авч байгаа ашиг шим нь өнөөдрийн одоо 2-3 малтай тэнцэхээр энэ чиглэл рүү нь явах, үйлдвэр хугацааг сайжруулах гэдэг ажлыг хийж байгаа. Хүнсүд аж ахуйн үйлдвэрийн яамнаас энэ жил 2017 оны малын чанарыг одоо сайжруулах жил болгож зарласан байгаа. Мөн одоо улсын төсвөр бас чанартай ийм одоо махны гарц өндөртөө өхрийн одоо шин гүн хөлдөөсөн үр одоо бас худалдаж авч ингээд малын чанарыг сайжруулах талаар анхаарч байгаа. За бэлчээр мэдээ одоогийн байдлаар бас нэг 70% нэлээн одоо илэгдэл эвдрэлд орж байгаа гэсэн ийм тооцоо бий. Гэхдээ ногоон алт хөтөлбөрийн одоо судлаачдын хийсэн судалгаагаар бол малын тоо толгойг бууруулад бэлчээрийн даацыг тохируулах юм бол энэ нийт бэлчээрийн 90% буцаад хуучин одоо хэвэндээ орох ийм болцоотой гэсэн ийм мэдээлэл байгаа. За дээр нь одоо улсын одоо 1000 малчин гэж одоо шалгаруулдаг байсан бол энэ жилээс эхлээд улсын авраг малчныг одоо чанарт нь одоо анхаарч тоо толгойд нь биш байдлаар одоо шалгаруулж эхэлсэн. Цаашдаа ч одоо энэ чиглэлээр засгийн газар аль болох тоо хэмжээнд нь биш малын одоо чанар тэр нэг малаас гарч байгаа одоо ашиг шимтэн тулгуурласан ийм одоо бодлого явуулна гэж болохч болоо. За оюу толгойн 34% хэн хариулах вэ? Оюу толгойн 34% Мөнхөт. За За оюу толгойн 34% тал холбоотой асуудлыг нэг төвшин гүшүү асуулаа. За энэ бол оюу толгойн гэрээн дээр сайхан бэлэг ерөнхий сайдын үед Дубайд очиж сайхан бэлэг ерөнхий сайдын тэр гэрээнд одоо нэмэлт өөрчлөлт оруулсан Дубайн гэрээ гэж одоо манайхан яриад байгаа. Энүүгээр бол энэ оюу толгойгоос хүртэх өрөөгөөж ашиг тус за цаг хугацааны хувьд бол Монгол улсад бол тийм таатай биш. Өрөөгөөж багтаа ийм одоо ашиг тусаа хүртэх цаг хугацааг нь хойшлуулсан иймэрхүү өөрчлөлт орсон гэдэг ийм асуудал байгаа. За ер нь бол цаашдаа энэ 34%-ийг өрөөгөөжөө Монгол улстай тийм төдийлөн ашигтай бус. За тэгээд ойрын хугацаанд ийм өрөөгөөжөө өгөхгүй бол цаашдаа ер нь яа заруул яасан гэсэн ийм асуудлыг хөндөжчих шиг байна. Тэгэхээр энэ бол өөрөө улсын хурлын шийдэх бүрэн эрхийн асуудал. За засгийн газар мэдээ санал энэ дээр боловсруулах баах. За өөр 34%-ийг өнөөдөр өрөөгөөж багтаа байна шууд зарья зарна гэд хэлэхэд бол хэцүү. Энэ бол олон одоо процедуртай. Дээрээс нь нийгэм маань одоо ард түмэн маань сонгогчт маань энийг хэрхэн хүлээж авах вэ гэдэг нэг ийм одоо асуудал бол бий. Ер нь бол энэ Дубайн гэрээгээр нэмэлт өөрчлөлт орсон энэ асуудал бол энэ Монгол улсад бол оюу толгой энэ том төсөл бол өрөөгөөж өг эдийн засгийн үр ашигтай байх энэ асуудал бол цаг хугацааны хувьд бол хойшлсон Монгол улсад ашиг тулсан багтаа болсон ийм зүйл байгаа юу гэвэл байгаа. Энэ сайхан бэлэг ерөнхий сайдын хийсэн нэмэлт энэ асуудал гэрээний асуудлаар. Тэгэхээр энийг бол цаашдаа бол их хурлын төвшин засгийн газрын төвшинд ярих шаардлага байгаа. За Монгол банк баяр сайхны микрофоныг дугаараа хэлчих. 82 баярлалаа. За арилжааны банкудаас зээл олгох процесс бол хэвийн үргэлжилж байгаа. Олгож байна. За гэхдээ дотор нь бүтсээр наваад үсэх юм бол сүүлийн үед цалин барьцаалсан зээл, тэтгэвэр барьцаалсан зээлийн өсөлт бол нэлээд хурдтай явж байгаа юм билээ. Бидэнд бол тийм тоо мэдээлэл орж ирж байна. За Монгол банкнаас бол сар болгон 25 орчим тэрбум төгрөгийн ипотекийн зээлийн хүүсвэр гаргаж байгаа. Энэ дээр арилжааны банкуд өөрсдөө бас одоо нэмэлт хүүсвэр гаргаад сард дунджаар 40-50 за зарим саруудад 60 хүртэл одоо тэрбум төгрөгийн ипотекийн зээл бас хэвэн үргэлжилж байна. За сүүлийн үеийн бас нэг шин үзэгдэл гарч ирсэн. Тэр юу вэ гэхээр иргэд аж ахуй нэгж валютаар зээл авах явдал бол ихсэж байна. Валютын ханш нэлээд төгрөг долларын ханш бол нэлээд одоо өөрчлөгдөж байгаа. Цааш тааш одоо буурах бах. Тэгэхээр энэ хүлээлтэн дээр үндэслэж валютаар зээл авах явдал бол нэмэгдэж байгаа юм билээ. За би бол ямар зөвлөгөө өгч байгаа вэ гэхээр үнэхээр тухайн аж ахуй нэгж тухайн иргэн нь валютаар орж ирэх орлого байхгүй бол валютаар зээл авах явдлаас бас болгоомжлон амцхан зүйтэй гэдэг ийм зөвлөгөөг бид өгч байгаамаа. За баярлалаа. За Бацур сайд орж ижин тэр
ихтэй сургуулиудын тоог цөөлөх бололцоо байна уу гэсэн асуулт байна. Хариулт. За ихтэй сургуулиуд ер нь бол нэг 160 хүрчээсэн цаг үе би. За өнөөдөр бол нэг 90 гаруй ихтэй сургуулиуд үйл ажиллагаагаа явуулж байна. А зүгээр ер нь бол бас эсэлт нь цөөрсөн үйл ажиллагаанд доголдсон ийм сургуулиуд бол бас байгаа. Тэгээд цаашдаа бодлогоор бид бас одоо магадлал итгэмжлэх үндэсний зөвлөлийг зөвлийн дүрмийг засгийн газраар оруулж батлуулах гэж байна. За үүний үр дүнд бас одоо ихтэй сургуулиудад тавигдах шаардлага бол улам нарийнсэн. За мөн одоо сургалтын орчин, лаборатори гэд олон шаардлагуудыг бол нэмж тавьсны үр дүнд бас одоо зарим чанаргүй мэрэгжилтэн бэлтэж байгаа ихтэй сургуулиуд бол одоо бас үд хаалгаа барих, а зарим нь одоо нэгтгэж нэгдэх ийм үйл явцуд бол бас өрнөх боломжтой байгаа. Үүний үр дүнд мөн ихтэй сургуулиудад бид тавигдах шаардлага нэлээд өөрчлөж байгаа. Судалгаанд суурилсан ихтэй сургуулиуд байх. За мөн одоо эсэлтийн зохион байгуулалтыг боловсронгуй болгох гэдэг олон олон асуудлууд бидний өмнө байгаа. Энэ чиглэлээр бас нэлээд ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөөд хийж эхлээд байна. За конкурсэд хэлгэн. За баярлалаа. Иг төвшин гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд бол нэг 8200 орчим гэрэл цахилгаангүй айл байна гэсэн ийм тооцоо өнгөрсөн оны 10 сарын үед байсан. Тэгээ 1600 айлыг бол өнгөрсөн онд багтааж холбовцсон. За энэ жил бол нэг 6000 орчим айлыг бол холбоно. А тэгэхээр шилжин суурьшдаг тоо бол жилдээ нэг 4000 орчим байна гэсэн ийм статистик тооцоо байгаа. Энэ дотроос бол одоо үер усны ам дээр бууцсан зөвшөөрөл газрын зөвшөөрөлгүй айлуудаа хас тооцоод жил болгон энийг одоо эрчим хүчний их үсвэртэй холбох бүрэн боломжтой гэж үзэж байгаа. Энд бол жилдээ нэг 4-5 орчим тэрэм төгрөгийн их үсвэрл шаардлагатай. Ингээд энэ ажлыг зохион байгуулахад бүрэн боломжтой. Гэхдээ гол нь энэ жил бол хийгээд дуусглаа гэхэд ирэх жил дахиад шилжиж ирж байгаа айлтай холбоотой энэ асуудал гарч байгаа учраас жил бүрийн төсөв дээр суулгаад ингээд шийдээд явахт бол бүрэн гэрэл цахилгаанаар хангах боломжтой. За улсын үйлдвэрийн газрын тухай нэмсэр асуус. За, янг төвшин гишүүний асуултанд хариулъя. Төрийн өмчит компаниудын хувьчлал одоо явагдаж байгаа бодлого чиглэлийн талаар. За, төрийн өмчит нэр нь 100 орчим компани бий, 98 компани байдаг. Тэгээ энэ дээр хувьчлалын талаар би зарим зүйлийг тодорч хэлье. За, 17 онд хувьчлах объектуудын одоо жагсаалтыг улсын хурлаас гаргасан. За, улсын хурлаас гаргасан тогтоолын одоо хүрээнд 17 онд хувьчлах объектуудын хувьчлалын төслийг засгийн газарт одоо өргөн барьсан байгаа. За 17-20 онд одоо хувьчлал өөрчлөлт байгуулалтын одоо хөтөлбөр гэж гарах ёстой. За энэ хөтөлбөрийн төслийг бас одоо засгийн газарт өргөн барьсан байгаа. За түрүүнд оны ихэр бол одоо 2 жудаа тэр энэ чинь болго засгийн газрын газар руу буцаж бүх ял салбар яам дээр санал авсан. Тэгээ хувьчлалын хөтөлбөр дээр яг хувьчлах одоо объектуудын хувьд бол засгийн газраас шийдвэр гараад ингээ хэрэгжүүлээ зохион байгуулахад 17 онд бол одоо бэлэн ажлын хэсгүүд бүх шатанда ажиллаж байна. За хувьчлах одоо өөрчлөлт байгуулалт 17-20 оны хөтөлбөр бол засгийн газраас цаашлаад улсын хурлд орж шийдвэрлэгдэх ёстой. Тэгвэл хувьчлах хөтөлбөрд бол бид 20 орчим компанийг цаашдаа бол тодорхой хувь хэмжээг нь бууруулах бүрэн хувьчлах чиглэлтэйгээр 20 орчим компани байна. Өөрчлөлт байгуулах шаардлагатай гэж одоо 24-5 компани байна. Бүтцийн өөрчлөлт хийх шаардлагатай гэсэн 10 орчим
компани асуудлуудыг энэ одоо хувьчлах өөрсөн зохион байгуулах 17-20 оны хөтөлбөрт оруулж байгаа. За энэ дээр бол нийтдээ бол 50 орчим компани одоо асуудлууд одоо гол гол одоо компани асуудлууд одоо хөндөгдөх ийм шаардлагатай хөндөгдөх болно гэж ингэж үзэж байна. За хөтөлбөрийг улсын засгийн газар одоо хувьчлах өөрсөн байгуулах хөтөлбөрийг засгийн газар улсын хурал батлуул түүнийг одоо 4 жил зохион байгуулж хэрэгжүүлнэ гэж. За үр төлөрийн хувьд бол анги төвшин гишүүний асууж байгаа үнэн оны 10 сард өнгөрсөн оны 10 сард улсын хурал төсвийн өмнө бид бол төрөөмжт бүх компаниудын үр төлбөрийг 10.8% байна гэж одоо бүх салбараар нэгтгэж хагаад нийгмийн даатгал таатар одоо банк 16-7 банк Монгол банк гэд бүх банкуудаар байгаа үрийг нэгтгэхэд гаргасан. За үүнээс бол оны эцсийн сая одоо баланс нэг сарын сүүлчээр гарсан. Оны эцсээр бол энэ 10.8% өрнөөс нэг одоо их 80 300 тэрбум төгрөгийн үрийг барагдуулсан бүх салбараар нь гаргасан. Одоо бүрдэлтэй 9.5 одоо их 80-ийн үр байна. 9.5 их 80-ийн үрөөс бид бас ангил хийж байгаа. Хөгжлийн банкн дээр байгаа 4.5 төрийн банкн дээр байгаа энэ одоо үрүүдийг бол яг цэвэр үр гэж үзэхэд хэцүү. Банкны нөгөө эргэлтийн хөрөнгийн их үүсэл болж харагдаж байгаа. За энэ одоо 4.5 5 орчмыг хасах юм бол цаана одоо 1.4 тэрбум төгрөгийн 15-аас одоо 20 жилийн хугацаанд төрөмжт компаниудын удаа хугацааны төслийн зээлүүд байна. Яг 3.2-аас 3.3 тэрбум төгрөгийн богино хугацааны үр байна. Энэ богино хугацааны үрүүдийг ойрын 2 жилд барбдуулах одоо зохион байгуулалт арга хэмжээ авна гэж ингэж бодож байна. За өмч хөвчлийн хувьд бол харин ганц одоо бас хүсэлт байна. Ер нь нийгэмд бол өнгөрсөн оны хөвчлийн шийдвэр гарсны дараа хөвчлөх нь ёстой зөв буруу гэд одоо нийгэмд хоёр хэсэг болчиход байгаа. Тэгээ энэ дээр бол өмч хөвчлийн одоо тогтвортой үйл баримтлын удаа хугацааны үйл баримтлыг төрөөс гаргаад тэгээд ард гэдэг хилцүүлэг хийх санал солилцох нийгэмд байгаа энэ ойлголцыг одоо бас нэг зөв ойлгохтой болохгүй бол хөвчлийг үнгүй төлөө хөвчлөөс одоо төрийн өмчийг шамшигтуулна төрийн өмчийн одоо өмчүүдийг үнгүйдвэл зарах гэдэг чинь гэдэг юм ийм ойлголцоо нийгэмд хатаа байгаа тийм эсвэл өмч хөвчлийг хөвчлөлийг өөрчлөн байгуулалтын хөтөлбөр дээр бол нийгэмд бол нэгдсэн одоо тийм ойлголц зүг талаар хилцүүлэг одоо ярьцлага зохион байгуулалт бодлого чиглэлээр бас төрөөс анхаармаар юм байна гэж. За яг төрөсгээс шийдвэр гарсны өсөлт өмч хөвчлийн одоо бодлогоодыг бол анхааралтай хийн. А зохион байгуулалтын хувьд бол одоо эрчимтэй хийж болно гэж. За өөр авлага буюу дээр хариуцлагын хувьд бол харин төрөөмжт компани. За инх төвшин гишүүн тодруулъя. Ано. Төрүүн энэ даваасрын гишүүн асуух шиг болох юм. Тэр оюу тулгын одоо тэр нөгөөх автсан зээл ба штэ 4 тэрбум доллар орчим гээд үгүй тэр хүний автсан зээлийг манайх яагаад төлөх гээд байгаа юм гэж нэг юм асуугаад тэгээд тэрэн дээр нэг тодорхой хариулт гарсангүй юу тэр одоо юу ямар юм яриа болчихоо нэгдүгээр нь тэр хоёрдугаар нь тэр боловсралтын холбоотой Батсүр сайд бол байгаагүй л дээ энэ Дээд сургууль төгссөн, ихтэй сургууль төгссөн нэг дипломтой энэ залуучууд чинь ажилгүй байгаа байгааг энийг яаж ажилтаа болох юм гэдгийг л асуусан юм л да. Тэгэ энэ дэр бол Чожо гисшүүн бол тэднийг оно хуучнаар бол Теймст оруулна гэсэн юм байгаа. Тэгэхээр тэр бол сайн буух байгаа нэ тэр ихтэй сургуульд оруулахаас нь өмнө харин Теймс рүү харин тэр 11 дугаар анги төгсснийхэн дараа харин суралцуулах тийм бодлого харин бол байх хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Чожочид хизээтэй гэдгийг хэлчихсэн юм би. За хариул. Оюуд толгоны 34% даш турш хариул. Сайд нь. Тэр 34% яах ингээд. 81 рүү өгч. 81. За. Оюуд толгоон 34% яах хэсгийн асуудлаар сая мөнгө бат хэрэгжлэхин дарга хариулцсан гэж ингэж ойлгож байна. Сая ингэ төвшин даргын асуусан асуултын хүрээнд эхний ээлжийн далдуурхан хөрөнгө оруулалт 4.6 тэрбум долларын зээлийн их хүсүр орж ирсэн. За энийг бол үнэтэй их хүсүрийг хямд их хүсүрээр бол дарах маягаар буцаалгараад Рио болон Туркизгийн зээлийн асуудлыг бол төлбөр нь хийгдсэн гэж ингэж бол ойлгогдож байгаа.
За энэ чиглэлийн асуудлаар сая сангийн сайд бол ажлын хэсэг бол дэд ажлын хэсэг гаргаад энэ зээлийн асуудал болон ирээдүйд Монгол улсад орж ирэх ноогдол ашигын талаар 3-р хан нь бол энэ өр зээлийн асуудлын талаар, 4-р нь бол өрөөгөөжийг нэмэгдүүлэх ажлын талаар бол асуудлаа бол хүндсэн ажлын хэсэг гаргаж дүгнэлтээ бол жиш танилцуулъя гэд сая хариулсан. За энэ бол нэгдсэн байршуураа гэж ингэж бол ойлгож байгаа. Бид бол хийгдсэн байж байгаа бүх гэрээ хэлцлүүд дээр бол суусан. Гэрээ хэлцлүүд дээр гарчаа байхгүй хүндэх ёстой асуудлууд алдсан алдаа оноо, зарим нэг хуулийн зөрчлүүд гэдэг асуудлуудыг нь бол хүндэж гаргаж ирж асуудаа бол боловсруулсан. Ийм л төвшөндөл ажиллаж байна. За яг хуу 34% нь их хурлын бүрэн эрхэн асуудал, 34% асуудал дээр бол их хурлын гишүүн байхдаа ч хурлын өөрийнхөө байршуурыг илэрхийлж ирсэн шүү дээ. Төр гэдэг бол хувийн хэвшлийн ч юм уу ийм хөрөнгө оруулалтын асуудал руу хутгалдаж орох биш, төр татвараа аваад явж явах нь хамгийн зөв хөвлөөр юм аа гэж л ингэж бол ойлгодог. За энээс хойш бол бас энэ томоохон ордууд ордууд дээр баримтлах үндсэн зарчмагч гэсэн ингэж бол тодорхойлоо томьёолоод явах ёстой. Өнөөдөр бол засгийн газрын төвшөнд нэгэн их хурл дээр асуудал нь шийдэгдсэн, асуудлын хүрээнд тэгнэ ингэнэ гэдэг асуудал бол байхгүй, сайнтай муутай хийгдсэн байж байгаа. Маш олон гэрээ хэлцлүүд байж байгаа, зэрэгцээлийн гэрээ хэлцлүүд. За энэ 34 дээр ингэнэ тэгнэ гэдэг асуудлыг хөндөхөд эргээгээд үүсэх нөхцөл байдал нь бол олон талын нөхцөл байдлаас бол шалтгаалс хүндрэлтэй асуудлууд үүсэх байдал бололцоотой. Тийм учраас ажлын хэсэг дээр асуудал шийдэд ирээд явсан зүйтэй гэж ингэж ойлгож байна. Гадаадын компани авчихсан зээлийг Монгол төлж байгаа мөгүй гэдэг л ганц асуултанд л тийм үгүй гэдэг хоёрын нэг нь хариулчих л да. Тийм юм байгаа мó жолсор. Хариул. Монгол тэр ирээд хэнтэнгийн авсан зээлийн төлбөрийг Монгол төлж байгаа мó үгүй юм уу? Тэрийг нь хариулчих л да. Ямар яг төвшин гүшүүн асуултанд тамаад хариулъя. Өнгөрсөн жил Дубан гэрээ байгуулагдсны дараа 4.4 тэрбум долларыг оюудлага төслийнхэн Эротентгийнхаа баталгаатайгаар олон улсын 19 банкаас авсан байна. Тэгвэл энэ 4.4 тэрбум долларыг бол Монголын оюудлага компанид дансруу орж ирэхгүйгээр Эротентг компанийхаа дансруу татаж авсан байна. Үндслэлийг нь уулзаад ярихаар урд нь тэр Монгол улсын 34% болон өөр оюудлага компани 66% их компаниас хөрөнгө оруулагч талаас зээл хэлбэрээр бүртгэчихсэн юм байна. Тэгэхээр урд нь тэр 1-р ээлж бүтээн байгуулалтын үед 7 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийсэн. Энэ хөрөнгө оруулалтууд бүгдээрээ их компаниас нь оюудлага компанидэр одоо авлага өгөлгийн байдалтайгаар өр өсгөөд бичсэн байсан. Энэ 7 тэрбум долларынхаа 4.4 тэрбум долларыг нь оюудлага төслөөс Эротента компани одоо их компани татаж авсан гэсэн ийм тайлбарыг ярьдсан байна л. Ер нь бол 9 оны оюудлагын гэрээний учир дутагдлыг улс үйлийн бид нэр 7-8 жил ярьсан. Энэ асуудал өөрөө 34% нөмчөөс улсын хурлын учраас улсын хурл дээр шийдвэр гарах бах. Засгийн газар дээр тодорхой хэмжээний одоо судалгаа хийгээд 2017 оны намрын чуулганд тодорхой хэмжээний бодлогын асуудлууд орж ирэх байх гэж би найдаж байгаа. Яг өмчийн асуудлыг бол сангийн ам харуцдаггүй. Ерөнхий сайдын эрхлэх асуудлын хүрээнд байдаг учраас засгийн газрын хэрэглэх газар салбарын хамтууд нь бодлого гарах бах. Зөвхөн татвар талаас, эдийн засгийн өгөөж талаас бол сангийн ам ажлын хэсэгт мэдээж орж тарна гэдэг хэлээ. Тэгээд засгийн газар дээр ажлын хэсэг байгуулаа. Юм л болохоор их хурл гэж яддаг. Ийм асуудал судлах шийдвэрлэхийн тулд засгийн газар байгуулагддаг шүү дээ. Тэр оюудлагын талбарт ажлын хэсэг байгуулахаар бол тэндээ та нар уучрал л да. Бацуур сай тэр тодорхойлго нь 82 нэг төвшин гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол сүүлийн жилүүдэд хөрөнгө оруулалтаа дөрвөтэй нэмэгдүүлж, ажлын байр нэмэгдүүлж чадаагүй учраас
ажлын байргууд залуучууд тэр тусмаа ихтэй сургуульд өссөн залуучууд ажлын байргуу байгаа асуудал нилээд байгаа. А энэ бол бас олон хүчин зүйлийн зүйлээс шалтгаалж байгаа. За нэгдүгээрт миний сая хэлдэг ажлын байрыг дөрвөтэй нэмэгдүүлж чадсангүй. За хоёрдугаарт ажлын байрууд маань дийлэнх хэсэг нь орлого маш багатай ажлын байрууд байгаамаа. Тэр ажлын байран дээр ажиллаад одоо амьдралын наацхан хэрэгцээг нь хангаж чадахгүй учраас тэр залуучууд бол одоо Солонгос руу гараад хар ажил чамаагүй хийе гэдэг ийм сэтгэл зүйтэй болсон. За энэ за мөн чанаргүй одоо бэлтгэгдсэн гэдэг ийм зүйлийг ярьдаг. Зарим ажлын байрн дээр манай ихтэй сургууль төгссөн залуучууд гологдож байгаа тийм асуудлууд байгаа. За энэ тал дээр бид бас ихтэй сургуулиудынхаа бэлтгэж байгаа чанарыг сайжруулах, за мөн суралцах хугацаанд нь дадлаг хийлгэх гэдэг олон олон асуудлууд анхаарлаа хандуулж байгаа. Ер нь бол ажлын байрыг дөрвөтэй нэмэгдүүлэх одоо гол хүчин зүйл бидэнд бас шаардлагатай байгаа.